Яасан хүйтэн юм бэ, хүйтэн юм бэ? 26 онд ингэж тог тасардаг л юм бат. Тог найдаж яхад нь хайж явт хэзээ ирэх юм. Ядаж яхад яасан хүйтэн юм бэ? Өө гайхалтай. Өө хөлдүү хөлдүү. Тоггүй гэж халаалтгүй гэж энэ яана нэр. Яах вэ би энийг? Йоо, юу вэ? Аймар хүйтэн газар гаргаад ирэв намайг. Яагаад нам? Мэ. Юу юм бэ? Би бирд байна. Хүслийг чинь биелүүлэхээр ирлээ. Энэ чи 750 жил энэ хүйтэн данхан дотор чинь үлдэж үхлээ би. Ямар аймар хүйтэн газар гаргаж ирд юм бэ? Энэ одоо юу вэ? Пүү. Нэмэх градустай юм байна уу энэ байшинд чинь? Одоо сураалаа. За, гурван хүслээ хэл. А юу юм өсгөх дээ? Юу юм өсгөх? Дулаахан байшинтай л болгоод тэгэл бол. Амархан. Пүү. За ямар вэ? Юу яаж ингэж вэ? Энэ хар. Одоо энэ танай байшингийн чинь хана заяа. Керамзит лего блок. Шалан керамзит. Тэгээ тааз нь керамзит. Одоо ерөөсөө пар марны хэрэг байхгүй заяа. Тэгэхээр дулаахан гэсэн үг заяа. Чи дахиад хэзээ ч даарахгүй. За одоо энийг хар заяа. Керамзит хана чинь одоо ингээд юм өөрөөсөө дулаан ялгаруулад байгаа байхгүй. Одоо тэгэл танай байшин дахиад хүйтэн болохгүй заяа ерөөсөө. За ийм байна да. Биш энэ дулаан хэмжээнд байгаа юм чи юу юм? Энэ чинь дулаан хэмжигч биш ээ. Энэ чинь утас заяа. Өөр дээр дулаан хэмжигчтэй. Гар утас зүгээр. За тэр яг дараагийнхаа хүслийг хэл. Биш би тэгвэл ийм бас утастай боллоо л. Амархан. За энэ чинь шүү дээ. Яа, энэ яадаг газар уу? Энэ чинь нөгөө нэг утасны чинь дэлгүүр байгаа заяа steak house гэдэг. Одоо миний нөгөө нэг 750 жил барьсан утаснууд чинь эднэр юм заяа. За тэгээд эндээс утастай болно заяа. Аа гоё гоё. За дараагийн хүслээ. Дараагийн хүслээ. Аймар их мөнгөтэй болмоор байна. Миний гал дээр тавьдаа. Амархан. Хөө энэ чинь мөнгө биш шүү дээ. Сонин биш дээ. Юу яриад юм бэ наа чи ажлын зар гэж ажилд авна гэж явс тээ. За ажил хийгээд ээж тээ. За явлаа. Өө ямар луйварч юм бэ шүү дээ. Чи тийм эмэгтэй ажилладаг юм байна шүү дээ. Өө боли боли.